Бясалгал бол урлаг юм. Everyone has 10 fingers. Хүн бүрт 10 хуруу заяасан байдаг. It's just a matter of learning 10 хуруугаа хөдөлгөж сайхан аялгүй гаргаж сурахтай адил create something so melodic. хүн бүхэнд сэтгэл заяасан болохоор бүгдээрээ сэтгэн бодох чадвартай байдаг. So we all can make Тиймээс бүгд бясалгаж чадна. just that little Сэтгэлээ тайван тогтвон болгох чадвар л эзэмсчвэл хүн бүр бясалгаж чадна. and get in touch with the depth of energy. Ингэснээр эрч хүчийн агуу их өсвөрт холбогдно. That we are. You know, when the mind becomes calm and serene, it gets access to this enormous intelligence and energy that we possess. Сэтгэл тайван тогтвон болсноор эрч хүчийн гайхамшигт их өсвөртэй холбогдно. So it's a way to take the deep rest. Энэхүү их өсвөр бидний сэтгэлийн гүнд оршдог. It's just that skill to see Бясалгал гэдэг нь гүн гүнзгий амархын зэрэгцээ to take сонор deep сэрэмж rest ухамсарлах чадвараа at хадгалж being байхыг alert and хэлнэ. conscious. Often people say, oh, it's so difficult to focus the mind. Сэтгэлээ төвлөрүүлэх, бодлоос чөлөөлөх, өөрийгөө амраах зэрэг нь маш хүндрэлтэй байдаг гэж олон хүн ярьдаг. Гэвч бясалгах урлагт суралцчил байх хэрэгтэй. Learn meditation. 3-4 days. 3-4 хоногт энгийн техник суралцсан. Ингэснээр амьдрал тань тохиож болох хамгийн гайхалтай зүйл тань тохионо. You don't have to go to Himalayas. You don't have to become a recluse. Та гимлан ууланд авирах хэрэггүй. And do a lot of Хувцас солих, амьдралын хэв маягаа өөрчлөх шаардлага байхгүй. begin meditation. Зөв завар өгөх багшийн дэргэд сэтгэлээ тайлбарлах боломж танд бий. And they can help you to calm the mind using a mantra, using a sound, Тарин дуу аваны тусламжтайгаар та хамгийн анхны оролдлогоос л something so. гайхалтай нэгэн зүйлийг мэдэрч чадна. And then as you practice on a regular basis, maybe Цаашид өөрийгөө twice a day, өдөр бүр бясалгал дадуулснаар өөрчлөлт гарч буйг анзаарна. you will notice a big transformation within yourself. And not Өөрийн only дотоодод гарч буй people around өөрчлөлтийг you мэдэрнэ. start Танаас цацрах сайхан эрчмийг та өөрөө төдийгүй energy that you эргэн тойрны хүмүүс ч анзаарах болно. with you. So everyone should meditate Иймээс few minutes. хүн бүр өдөр бүр дор хаяж цөөн хэдэн минут бясалгах, амьдралаа стрессээс ангид байлгаж, аж аргалаар дүүргэх хэрэгтэй.